Хараалуу, Шонлуу, Невадагийн үхжийн ширээний үнэн түүх. Америкийн Невада мужийн Виржиниа Сити хотод нэгэн хуучин хүзрийн ширээ байдаг. Энгийн модон ширээ мэт харагдахч түүнийг тойрсон домог бараг 150 жил яригдсаар иржээ. Зарим хүн түүнийг хараагдсан ширээ гэдэг, зарим нь шонлын гэрч гэдэг. Харин Виржиниа Ситигийн хүмүүсийн дунд энэ ширээ Suicide Table буюу эмгэнэлт төгсгөл дагуулсан ширээ хэмээн алдаршсан байна. Гэхдээ энэ үнэхээр хараалгасан уу? Эсвэл мөнгө, айдас, мөрийтэй тоглоом уран нийгээд хүний хувь заяаг сүрүүлсэн өнөгт түүх үү? Энэ асуултын хариуг олохын тулд бид Америкийн зэрлэг барууны үе рүү буцах хэрэгтэй. 1. Мөнгөөр амьсгалсан хот. 19-р зууны дунд үед Невадагийн Виржиниа Сити бол жирийн нэгэн уулын хот биш байлаа. Comstock Lode хэмээх асар том мөнгөний ор дийлэрсний дараа энэ газар Америкийн хамгийн их шуугиан тарьсан уул уурхайн хотуудын нэг болж хувирсан юм. Дэлхийн өнцөг болон бүрээс хүмүүс энд ирж байлаа. Зарим нь баяжих мөрөөдөлтэй, зарим нь алдах зүйлгүй. Зарим нь ганцхан азтай өдөр амьдралаа бүхэлд нь өөрчилсөн гэж итгэж байв. Өдрийн цагаар уурхачид газрын гүнд ажиллаж, шөнө болоход салуунууд ам ордог байжээ. Тэр үед Виржиниа Ситид 100 гаруй салуун байсан гэдэг. Тэдгээрийн нэг нь Делта салуун байв. Энд хүмүүс арх ууж, наймаа ярьж, цуурхал сонсож, хамгийн гол нь азаа үздэг байлаа. Харин тэр үеийн мөрийтэй тоглоомын хаан нь өнөөгийн хүмүүсийн төсөөлдөг покер биш байв. Тэр бол фаро гэдэг хүзрийн тоглоом. Фаро нь хурдан өрнөдөг, гэт амархан нэг дор олон хүм оролцож болдгоороо зэрлэг барууны салуунуудыг байлдан дагуулсан байжээ. Гэвч нэг асуудал байсан. Хэрвээ тоглоом шударга өвдвөл тоглогчид байшимч хослох боломжтой. Тиймээс зарим газарт хуурч мэхлэх, далд тохироо хийх явдал түгээмэл байсан гэдэг. Ийм л орчинд нэгэн фаро ширээ Виржиниа Ситигийн хамгийн амьсгалтай домгийн гол дүр болсон байна. 2. Black Jack-ийн азгүй шөнө. Домгийн хамгийн алдартай хувилбарт энэ ширээний анхны эзнийг Black Jack гэж нэрлэдэг. Тэр бол мөрийтэй тоглоом сайн мэддэг, өөртөө итгэхтэй, мөнгө олох боломжийг хизээж алддаггүй нэгэн байжээ. Black Jake Faro тоглоомын ширээ авч өөрийн гараар азын хаалга нээж өгнө гэж бодсон гэдэг. Түүний төсөөлөл энгийн байсан. Хүмүүс ирнэ, мөнгө тавина, азан нэргэн, эцэст нь бүгд хожигдож, харин тэр баяжна. Гэвч нэгэн шөнө бүх зүйл эсрэгээр эргэжээ. Тэр ширээний ард тавилсан хүмүүсийн нэг нь тасралтгүй хожиж ихэлсэн байна. Мөрийн өсөж ор, мөнгөний хэмжээ хяналтаас гарч, шөнө дунд өнгөрөхөд Black Jake зөвхөн тоглоомоо биш, бараг бүх хөрөнгөө алдаад байлаа. Домогт үгүйснээр тэр шөнө ширээ эзнийхээ эсрэг эргэсэн юм шиг санагдсан гэдэг. Өглөө болоход Black Jake амьдралынхаа хамгийн том ялагдхийн дараа эмгэнэгтээр нас барсан байжээ. Ингээд тэр ширээ анх удаа муу ёрын нэртэй болсон байна. 3. Нэргүй эзний төгсгөл. Black Jack-ийн дараа ширээ өөр эзний гарт очжээ. Тэр хүний нэр түүх нь тодорхой үлдээгүй. Зарим их сурвалжид түүнийг зөвхөн 2 дахь эзэн гэж дурдсан байдаг. Гэвч домог түүнийг ч тойроогүй. Шинэ эзэн ширээг ашиглан тоглоом явуулсан ч том удалгүй, өөрөө хүнд гарц хохилд орсон байна. Зарим хувилбарт тэр өрөө төлж чадхааргүй болсон бидэг. Зарим нь ууралсан өр нэхэгчидтэй холбоотой байж магадгүй гэж ярьдаг. Харин баттай мэдэгддэг зүйл нь нэг. Энэ ширээ дахин нэг хүний амьдралыг эмгэнэгтэй төгсгөл рүү түлхсэн гэхээр Виржиниа Ситид тархжээ. Ингээд хүмүүс ширээнээс дүлж эхлэв. Модон тавцсан, хүзрийн тэмдэг, хуучин салууны тоосноос өөр юу ч үгүй энэ зүйл. Гэнт хүний аз, хөрөнгө, амьдралыг сардаг мэтээр яригдах болсон байна. 4. Мартагдсан ширээ эргэн ирсэн. Айдас газар авсны дараа ширээг хэсэг хугацаанд ашиглахаа барьжээ. Хэнч түүний ард дийлэр хийхийг хүсээгүй гэдэг. Тоглоомын хэрэгсэл гэдэг утгаараа үнэтэй зүйл байсан ч устгахчиж бас зүрхлээгүй бололтой. Ингээд ширээ салууны агуулга, арын өрөө, харанхуй буланд олон жил мартагдсан байна. Гэвч 19-р зууны сүүл үед нэгэн чинэлэг бизнесмен ширээг дахин олж харжээ. Түүнийг зарим их сурвалжид Чарльз Фоскард гэж нэрлэдэг. Тэр энэ хуучин ширээг сэргээж фаро бус харин 21 буюу өнөөгийн Black Jack-тэй төстэй тоглоомын ширээ болгон ашиглахаар шийдсэн гэдэг. Түүх эндээс улам сонирн болно. Нэгэн шөнө уурхай чингэр салуунд орж ирээд тэв ширээний ард суулаа. Эхэндээ тэр ядардаж байв. Гэвч дараа нь азан гинт эргэж хожид араараасаа цуурч эхэлжээ. Мөнгө, морь, тэрэг,
уурхай хувь, бизнесийн хөрөнгө. Домогт өгүүлснээр Фосгард тэр шөнө өөрт байсан бараг бүх зүйлээ ардсан байна. Ширээ 3 дахь удаага эзнээ хоосрууллаа гэж хүмүүс ярьж эхэлжээ. Удалгүй Фосгард ч мөн эмгэнэгтээр нас орсон гэдэг. Тэр үеэс хойш энэ ширээний тухай 100 яриа бүрч хүчтэй болов. Зарим нь хараал гэж итгэв. Зарим нь зүгээр л мөрийтэй тоглоомын шунал хүнийг залгиж байна гэж хэлв. Харин зарим нь энэ бол салууны эзэд жуулчдыг татахын тулд улам томруулсан домог байж мэднэ гэж сэжиглэжээ. 5. Домог бодит түүхүү. Энд нэг зүйлийг тодорхойлох хэрэгтэй. Энэ ширээ 17 хүний амьд хүссэн гэхээр интернетэд болон зарим домгийн хувилбарт гардаг. Гэвч баттай шалгаж болох их сурвалжуудад энэ тоо тодорхой нотлогддоггүй. Илүү найдвартай их сурвалжууд ол төлөв уран эзний эмгэнэх түүхийг л дурддаг. Мөн энэ ширээний тухай ярианд хэтрүүлэг, ам дамжсан нэмэх таймшигын өнгө аяс их бий. Невадгийн зарим түүхэн нийтлэлд бүр энэ ширээ хагас үнэн хагас цуурхлын залиос усан гэж бичсэн байдаг. Гэхдээ домог амьд үлддэг шалтгаан нь заавал бүх зүйл нотлогдсондоо биш. Харин хүмүүсийн айдас, сонивч зан, өнгөрсөн үеийн харанхуй уур амьсгалтай нийлж чадсанд байдаг. Энэ ширээ яг тэр чадварыг эзэмшсэн байлаа. 6. Дэлбэрэлтийн дараах нууц. Хамгийн сонирхолтой нь энэ домог зөвхөн 19-р зуунаар дууссангүй. 2019 оны 3 дугаар сард Виржиниа Ситигийн Дельта салонд хүчтэй дэлбэрэлт болж барилга ихээхэн гэмтжээ. Цонх, тоосго, ханы хэсгүүд гудамж руу шидэгдэж, хотын төв хэсэг хэсэг хугацаанд хаагдсан байна. Харин олон хүний анхаарлыг татсан нэг зүйл байв. Өнөөх аимшигт мэртэй ширээ бараг гэмтээгүй үлдсэн гэх мэдээлэл гарчээ. Энэ нь домгийг улам хүчтэй болгосон байна. Зарим хүн хараагтай ширээ өөрийгөө хамгаасан гэж хошигны ярив. Зарим нь зүгээр л азтай байрлалд байсан гэж тайлбарлав. Гэвч аль ч тохиолдолд ширээ дахин нэг удаа олонний ярианы төвд орсон. Дараа нь уг ширээг хамгаалтын бүрхүүл дор байрлуулж Виржиниа Ситигийн хамгийн сонирхол татам үзмрүүдийн нэг болгон хадгалах болжээ. Төгсгөл. Өнөөдөр тэр ширээг харахад жирийн нэгэн хуучин эдгэл шиг санагдаж мэднэ. Модон тавцсан, хүзрийн байрлал, хуучны мөрийтэй тоглоомын улмөр. Гэхдээ түүний ард Америкийн зэрлэг барууны нэг том үнэн нуугдж байдаг. Аз жаргал, амсан газар, заримдаа хүнийг хамгийн ихээр сүрүүлдэг. Баяжих мөрөөдөлтөй ирсэн хүмүүс заримдаа бүхний алдаад боцдог. Харин зарим түүх бодит байдлаасаа илүү аимшигтай домогоолж үлддэг. Невадгийн энэ хүзрийн ширээ үнэхээр харагдсан эсхийг хинч баттай хэлж чадахгүй. Магадгүй хараалж байгаагүй ч байж болно. Гэхдээ нэг зүйх маргаангүй. Энэ ширээ хүний шунал, азан цохроор итгэх итгэл, хоромхон зуурын шийдвэр ямар аюултай байж болохыг сануулсан зэрлэг барууны хамгийн бараан бэлэглүүдийн нэг улам үлджээ. Тэгээд ч зарим эд зүйлсийг аимшигтай болгодог зүйл нь өөрөө биш. Харин түүнийг тойрмолдсон хүний түүх байдаг. Саг Цэгмэн. Бусдаас өөр мэдрэмж.